Бидний зүгээс нэг sample бэлдсэн байгаа. Ганц sample өөр өөрсдийнхөө студи руугаа явж 2 цагийн дотор дуугаа хийнэ. Хоёр бол нэг 30 минутын дараа дуусчаад тэгээд буу халаад та нарыг хүлээгээл байж байна. Ай дуусахад дуусчихдээ шүү дээ. Хоёулаа дугайл бай. Хоёул зүгээр хийгээд үзээч заа. Яриад. Хамгийн олон манайх. Хамгийн олон манай шүү дээ. Хоёрхан chord юм байна тий. Хоёр minor chord юм. А энэ stem-ээр юм биш үү? Дөрвөн такт яваад бүтэн яваад ингээ stem-ээр зүгээр тийм үргэлжлүүлсэн юм байна. Нилээн тийм хөнгөн маягийн drill байж болж байна. Эсвэл бүр яг энэ байгаа аялгуугаараа яг энэ байгаа уур амьсгалаараа аймар тийм trap beat байж болж байна. За эсвэл бүр аймар choplол boom bap beat гарч болж байна. Надад бол тийг санагдаж байна. Окей. Аймар choplж байгаа бол boom bap beat хийл гэж орж ирж байна даа. Чамд бас тэгж бодогдож байна тий. Тэгсэн дээ. За миний хувьд болгоод яг жоох space болгоод тэгээ артистуудынхаа яг хоолойн дээр төвлөрөөд хоолойг нь ерөнхийдөө тод болгохын тулд нэг жоохон агаартай тийм ая хийе гэж бодож байна. Ambient маягийн. Тийм ambient тэгээ нэг тиймэрхүү маягийн юм бодож.